Хөтөлбөрийн дараагийн мэдээлэл Тайваны аралтай холбоотой. Тайваны ерөнхийлөгч Лай Чин-тэ нэмэлт төсөв батлуулахаар тус улсын парламентт хандсан. За энэхүү төсөв нь 40 тэрбум долларын дрон болон пуужин мөн хүч давуу талтай тулдахад хэрэг болох үе системүүдийг хөгжүүлэхтэй холбоотой чухал зарцуулалтын тухай байсан. За тэгвэл тус улсын парламентын Гоминдан намын давмгаалсан гишүүд энэхүү төслийг унгааж Лай Чин-тэгийн цэргийн төсвөө нэмэгдүүлэх бодлого эрсдэлд ороод байна. Тайваны засгийн газрын шинжлэлийн хөтөлбөртөө дрон болон цэрэг зэвсэглэлийг асимметрик системүүдийг хөгжүүлэх 1 тэргуунд хэрэгжүүлэх юм бодлого хэрэгжүүлж байгаа ч парламент зөвхөн Америкийн нэгдсэн улсаас зэвсэг худалдаа авах төсвийг л дэмжиж баталсан байна. Асимметрик систем гэдэг нь үнэмлэхгүй илүү хүчтэй дайсны эсрэг давуу тал олгох цэргийн тактик зэвсэглэлтэй холбоотой. Тухайлбал дрон, холын тусгад пуужин ийм төрлийн зэвсэглэлд ордог. Шинэ Тайбэй хот дахь цэргийн баазд зочлох үеэр ерөнхийлөгч Лай Чин-тэ батлан хамгаалахын тусгай төсөвт хийсэн томоохон тандалтын тухайд бид бууж өгөхгүй хэмээн хонсон тэмдэглэсэн байна. Тэрээр батлан хамгаалах салбарын тоног төхөөрөмж, дэд бүтцийн төслүүдийг саадгүй үргэлжлүүлэхийн тулд бид тусгаалсан хуулийн төсөл өргөн барих, эсвэл засгийн газрын жилийн нэмэлт төсвөөр дамжуулан зэвсэг түвшнээ дэмжих болно гэж мэдгдсэн. Ерөнхийлөгч Лай батлан хамгаалах зардлыг одоогийн дотоодын нийт бүтээгдэхүүний 3% орчмоос 2030 он гэхэд 5% хүргэж нэмэгдүүлэх зорилготой байгаа. Дашрам дуртахад Тайваны эдийн засаг сүүлийн жилүүдэд 10-аас дээш хувийн өсөлттэй байгаа бөгөөд энэхүү 5% хүргэж өсгөнө гэдэг нь нэлээд томоохон хэмжээний зарцуулалт гэдэг нь ойлгомжтой. Хэдийгээр албан ёсны дипломат харилцаагүй ч Америкийн нэгдсэн улс нь Тайваны олон улс дахь хамгийн чухал дэмжигч хэвээр байгаа бөгөөд зэвсгээ нийлүүлсээр байна. Бүс нутгийн нөхцөл байдал хурдцтай өөрчлөгдөж байгаа энэ үед Тайваны арим баялдааны сургуультай сайжруулж дрон зэрэг технологиг үр ашигтай ашиглах ёстой хэмээн Лай сануулсан байна. Reuters агентлагийн мэдээлж байгаагаар Тайбэй хот дахь Америкийн нэгдсэн улсын дээд түвшний дипломатч энэ сард хэлэхдээ Тайван батлан хамгааллынхаа салбартаа илүү ухаалаг зарцуулалт хийх шаардлагатай бөгөөд Хятадын цэргийн хүчтэй тэнцвэртэй байдлаа хадгалахын тулд Украин болон ойрхон ордын дайнаас дрон зэрэг зэвсэглэлийг хэрхэн ашиглаж байгааг туршлагыг судлах хэрэгтэй гэж онцлсан байна. Үүний зэрэгцээ өчигдөр ерөнхийлөгч Лай Чин-тэ Хятадын хөдөлгөөнийг анхааралтай ажиглаж байдаг Тайбэй орчмын уулархаг бүсд байрлах радарын гол станцуудаар зочилсон байна.